Шатхуу олголтыг 50,000 төгрөгөөр хязгаарсныг нэмэгдүүлж 100,000 төгрөгт хүрэхээр судлаж байна. Сайн байцгаана үзэгчдээ, мэдээ эхэлж байна. Студид хөтлөгч Цэрэн лам ажиллаж байна. Анхаарлаа хандуулна уу. Хоногт дунджаар Орос албаны улсаас 34 вагон бензин, 64 вагон дизелийн түвш импортлж байна. Анхааруулга, өнөө маргааштай их нутгаар халах тул болзошгүй эрсдлээс сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Завьт эргүүлийн алба хаагчид энгэрийн камераар бодит байдал хэрхэн ажилтгаа бичжээ. Silk Road буюу Тэмэн жингийн тоглолтыг COP17-гийн зочид төлөөлөгчдөд үзүүлнэ. Wolf Totem шилийн богд мото Land of the Sky амралтын өдрөөр хаачих вэ. Энэ сарын эхний 6 хоногийн байдлаар манай улс төмөр замаар Орос албаны улсаас 203 вагон бензин, 367 вагон дизелийн түвш хүлээн авчээ. Хоногт дунджаар Орос албаны улсаас 34 вагон бензин, 64 вагон дизелийн түвш хүлээн авч байна. Манай улсад Оросын албаны улсаас тасралтгүй нэгдлийн бүтээгдэхүүн орж иж байгаас гадна бүгд найр Хятад улсаас 17 цистерн онгоцны түвш, 35 цистерн дизелийн түвшийг хэдийнэ хүлээн авч хуваарлж эхэлжээ. Одоо зомд явж байгаа нэгд бүтээгдэхүүний талаар Улаанбаатар төмөр зам хувийн нийслэл нийгэмлэгээс дараах мэдээлэл өглөө. За яг өнөөдрийн хувьд буюу 8 сарын 7-ны байдлаар замын хэмжээнд нийтдээ 301 цистерн вагон өртөөдийн буулгалтанд болон замд явж байна. За үүнээс 41 вагон А92 бензин, 260 вагон дизелийн түвш байгаа. За одоо 12 цагийн байдлаар 12 цагт Оросын албаны улсын наавш хүртэнээс 29 вагон бензин, за 14 цагт 34 вагон бензин ирэх мэдээллийг бид нар Оросын албаны улсын талаас аваад байна. Энэ сарын 6-ны өдрийн байдлаар Улаанбаатарын 155 орон нутгийн 89 шатхуун түгээх станцыг шатхнаараа цэнгэлжээ. Нийслэлийн хэмжээнд 200 гаруй шатхуун түгээх станц байдгаас 107 цагт хөвзлэг хяналт хийж дүгнэлт гаргаад байна. 7-ны өдрийн байдлаар 40 станц шатхуун дуусныг цэнгэлэхээр түгээлт очиж байна гэлээ. За ард иргэдэд хадаа шоо төргийн шоргоо үйлчлэх, бажет дарааллыг бууруулах хүрээнд борлуулж байгаа шатхууны түгээлтийн хошоог одоо нэмэгдүүлэх талаар аж ахуйн нэгжүүдэд бас чиглэл хөрвүүлж ажилласан байгаа. За 107 шидээс энэ нөхцөлөдөлтэй танилцж ажиллахад за нэг хошоогоор олгож байгаа 15, за хоёр хошоогоор олгож байгаа 59, за гурван хошоогоор зэрэг олгож байгаа 4, дөрвөн хошоогоор олгож байгаа 12, за 6 хошоогоор зэрэг олгож байгаа 4, 8 хошоогоор олгож байгаа 1 гэсэн мэдээлэл гарсан байна. Харин шатхуу авах хуваарь төдрөгөө дугаар бүхий тээврийн эсэл дараа нь зогсож байгаас болж жодооч нарын дунд маргаан үсэх, мөн хуваарь төдрөө өөр шатхуун түгээх станцаас дахин бензин авах зэрэг хөндрөл учирч байгааг мэдээллээ. Энэ сарын 6-ны байдлаар 10-40 мянган төгрөгийн худалдаа авалтыг 11 мянган хүн хийсэн бол 50 мянган төгрөгийн худалдаа авалтыг 40 гаруй мянган хүн хийжээ. Харин давтан авах байдал нийт хэрэглэлтийн 40% эзэлж байна. Мөн шатхууны сав нь бараг 4 мөртлөө дүүргэх гэж дахин авах явдал гарч байна. Тиймээс аж үйлдвэр эрдэс баялагын яам хөндрөл учирсан энэ үед аль станц дээр хэдэн машин дугаарлаж байгаа мэдээллийг боловсруулж иргэдэд хүргэхээр ажиллаж байна гэлээ. Одоо бодит цагийн мэдээллээр ямар шатхуун түгээх станц дээр хэдэн автомашины хожир дугаарлалтай байна гэдэг энэ мэдээллийг боловсруулж иргэдтэй яг бодитоор одоо хүргэхээр ажиллаж байна. Тэгэхээр удахгүй энэ мэдээллүүдийг бол хүргэдэг болно. За энэ бол олон цаг хугацаагаар одоо үргэлжлэх асуудал биш. Тухайн одоо Монгол улсын хувьд үүссэн нөхцөл байдал дээр шалтгаалуулж одоо хэрэгэлдэг ийм ухаалаг одоо систем болж хөгжин. Монгол улс нөөцөө зөв хуваарлдаг, аливаа нэгэн гамшигаас тохиолдсон одоо үеч байхыг үгүйсэхгүй учраас энэ мэдээллийн ил төр нийтлэлтэй системийг энэ аюулгүй нөөцөө одоо зөв хуваарлах ийм одоо боломжуудыг үүсгэсэн ийм системийн ажлууд одоо зэрэгцсэн бас хөгжүүлж байгаа. Хөдөө орон нутгийн зарим жуулчинд явж байгаа тээврийн хэслүүд тухайн аялал жуулчлалын аж ахуйн нэгжийн тэмдэг баталгааг харуулснаар шатхуун хүснээр авах боломжийг бүрдүүлэхээр соёл спорт аялал жуулчлал залуучдын ямтай хамтран ажиллаж байна гэлээ. Мөн COP17-д ирсэн зочид төлөөлөгчд үйлчилж байгаа автомашинуудад бензин түвшийг хязгаарлалт болохоор зохицуулж байна. Их нутгаар хэд халт үргэлжилж байна. Энэ байдал 7-оос 8-ны хооронд үргэлжилнэ. Тиймээс болзошгүй эрсдлээс сэрэмжтэй байхыг цагуурийн байгууллагаас анхаарууллаа. Сүүлийн үед ихэнх нутгаар хэд халуун өдрүүд үргэлжилж байна. Цагуур орчны шинжилгээний газрын мэдээлж байгаагаар 6-ны өдрийн байдлаар Алтай өвөр говоор 30 градус хүрч халжээ. Энэ нөхцөл байдал баруун аймагуудын нутгаар 8-9-ний өдрийг хүртэл үргэлжлэх бол зүүн аймагуудын нутгаар 10-аас 11 хүртэл хэд халалт үргэлжлэх төлөв ажиглагдсан байна. Энэ халалт бол өмнөх төрөөчийн
7 сарын сүүлийн хаалтыг бол харьцан өрч хүчин харьцан гадгүй байна. Түрүүчийн хаалт үеэр бол хаалт газруудаар 43 градус хүрч халсан байгаа. Энэ жилийн хувьд цагаарын байдал олон жилийн дундчтай харьцуулахад харьцангуй дулаан байна. Их халууны хувьд нутгийн хойд хэсгээр буюу ууларгаг бүс нутгаар 30 градусаас дээш, говийн бүс нутгаар 36 градусаас дээш халвал их халууны аюултай үзэгдэл боллоо гэж үздэг байна. Одоогийн байдлаар говийн бүс нутгаар 36 градусыг давж зарим газраар 40 градус хүрчээ. Харин ойрын өдрүүдэд нутгийн хойд хэсгээрээ 32 градусыг давж болцсохгүй байна. Ялангуяа их нууруудын хотхор дархан сэлэнгийн сав газраар 32 градусыг давж их халууны үзэгдлийн хэмжээнд хүрэхээр байна. Ер нь бол орын өдрүүдэд буюу 8-9 за 9 долмын 100 хагастай болоод ийм халтай энэ халуун өдрүүд бол үргэлжлэнэ. За 9-өөс эхлээд баруун аймагуудын одоо төвийн аймагуудын баруун хойдлоос эхлээд нэлээд бороошоод бас харцангуй температур буураад сэрүүсэд ирэхэд энэ нөхцөл байдалтай байгаа. Энэ сарын цаг агаарын ерөнхий төлөв байдлаар нутгийн зүүн хагаст ялангуяа зүүн аймагуудаар агаарын температур олон жилийн дунджаас дулаахан байх мэдээ гарчээ. Хурд үндэсний хувьд Төв аймгийн зүүн хойд тал буюу Сэлэнг Төв аймгийн хойд тал зүүн аймгийн нутгаар олон жилийн дунджаас ахиу орох төлөв гарсан гэдгийг цаг үе орчны шинжилгээний газраас мэдээлж байна. Чанчуудорж Баттарч, Сэргээ Дучков, Ice Global. Завьт эргүүлийн алба хаагчид эргүүлийн үүрэг гүйцэтгэж байх үедээ 28 настай эрэгтэйг голын усан төхөл алдаж живж байхад нь олж амь насыг нь аварсан байна. Үйл явдал өнгөрсөн 5-ны өдрийн 15 цаг 54 минутанд болсон байна. Тэдний энгэрийн камераар хийсэн бичлэгээс алба хаагчид бодит байдалд хором хугацаатай хэрхэн өрсөж ажилдгийг одоо үзүүлье. Он гарсаар улсын хэмжээнд 8 дугаар сарын 6-ны өдрийн байдлаар онцгой байдлын алба хаагчид голын усан тосолдсон 100 удаагийн дуудлагаар 154 иргэний амь насыг аваран хамгаалаад байна. Үргэлжлүүлэн зарим үйл явдлын мэдээллийг цөөн үгээр хүргэе. Манай улсын иргэн Оросын улбаны улсын хилээр тодорхойлбол хяактаар нэвтрэхтэй 3 сая рубль авч яваага мэдүүлэгэн улмаас хураалгасан. Мөн хууль хяналтын байгууллагаас өгүүлдлийг хилээр бэлэн мөнгийг хууль бусаар нэвтрүүлэх буюу контрабандын шинжтэй гэж үзэн шүүхэд шилжүүлсэн. Шүүх гин буруутад тооцсон 37.5 мянган Америк доллартай тэнцвүүц хэмжээний рублийг улсын орлого болгон 241 мянган рублийн торгуул навдуулаад байна. Мөн торгуулийг албадан гаргуулах ажиллагааг эхлүүлжээ. Дорнод аймгийн Хилийн цэргийн 132 дугаар ангийн хугацаа цэргийн алба хаагч байлдагч Дашням үр гүйцэтгэж байхдаа ангийн байрлалын баруун хороололд галын эрсдэлт нөхцөл байдал үүсснийг анзаарч ангийн жижүүрт танилцуулан онцгой байдлын албанд мэдээлжээ. Түүний соргог гэрхаа байдал галын аюул гүнзгийрэн тархах даамжрах аюулаас сэргийлж нэг өрхийн 3 хүний алтан амь насыг авран хамгаалсан байна.
Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Пүрв Даваг иргэдийн санал хүсэлтийг цаг алдалгүй хүлээн авах, шуурхай шийдвэрлэх зорилго бүхий хотын дарга сонсож байна платформыг ажилуулахар олжээ. Тусгай дугаарын утсаар үн төлбөргүй зурус хүлээн авч ирсэн санал гомдлыг ирэх бүхий 23 албан тушаалтанд шууд хуваарлан шийдвэрлсэн эсхийг нээлттэй хянана. Мөн нийслэлийн захиргааны байрт call center ажилуулна хотуула аппликейшнаар хүсэлт хүлээн авна гэлээ. Манай улсын гадаад валютын нөөц 7.9 тэрбум Америк долларыг давж анхудаа түүхэн дээд түвшинд хүрчээ. Валютын нөөц нийт импортын 3-6 сарын хэрэглээг хангах хэмжээнд байхыг зохист хэмжээ гэж үздэг. Инээс харвал одоогийн нөөц хангалттай хүрэлцгөөж байна. Ийхүү валютын албан нөөц өмнөх сараас 4%-аар, он гарснаас хойш 13.6%-аар тус өсжээ. Хичээлийн шинэ жил 3-7 хоногийн дараа эхлэх гэж байна. Энэ жил 50,000 хүүхэд ерөнхий боловсролын сургуулийн 1-р ангид шинээр элсэх төлөвтэй байна. Харин сургуулийн өмнөх боловсролд 259,000 хүүхэд хамрагдана. Үүний 127,000 нь Улаанбаатар хотод байгаа бөгөөд бүртгэл энэ сарын 10-наас e-Mongolia платформоор дамжуулан захимаар эхлэх юм. Харин 1-р ангид орох хүүхдийн бүртгэл энэ сарын 17-наас эхэлнэ. Брэдэд дахиад Баавга суурьшлийн бүсэд гарч иржээ. Энэ удаад Сотниковогийн Багуулник кафе орчимд гарч ирсэн байна. Сондгоо хөлт Баавга машины гэрлийн улмаас айж зам даган харайлгажээ. Брэдэд Баавга их байгаагаас ойроо орохдоо булгамжтай байхыг анхааруулж байна. Iced Global цөөн хормын мэдээгээ дуулгалаа. COP17 хурлын үеэр торгоны зам буюу Тэмээн жингийн тоглолтыг манай улсад ирсэн зочид төлөөлөгч жуулчдад танилцуулна. За мөн COP17-д зориулан байгуулсан талбайн ногоон болон цэнхэр бүсэд болох бүх үйл ажиллагааны хөтөлбөрийг батлаж, дэглэж дууснаас гадна налаах дүргийн тайж уулын хажууд нүүдэлчин наадмыг зохион байгуулна. Цөлжилттэй дэмжих тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар хурал Улаанбаатар хотноо энэ сарын 17-ноос 28-ны хооронд болно. Их байгалаа сэргээе, Этгэл Найдвараа Бадраа өрөөнд оруулах тус хуралд дэлхийн 190 гаруй орны 5 орчим төлөөлөгч оролцсноо. Энэ арга хэмжээний үеэр Монголын өв соёл урлагийн олон улс төрийн сурчлах талаар COP17 үндэсний хорооноос мэдээллээ. COP17 үндэсний хорооны ажлын албаны соёл аялал жуулчлалын хөтөлбөр зочд хурлаа явуулсан дэд хороо. COP17-гийн үеэр цэнхэр бол ногоон бүсэд Монголын өв соёл урлагийн дэлхийн сурчлах тоглолт үзэсгэлэн олон талд соёлын үйл ажиллагаа зохион байгуулахаар бэлтгэл ажлаа бүрэн базаална. Цэнхэр бүсдэх бидний одоо олон улсын нэгдсэн үндэсний байгууллагын энэ яг стандартын дагуу хуулийн хүрээнд бид нар соёл урлагийн арга хэмжээ болон бусад арга хэмжээнүүдийг хоёр үндсэн чиглэлээр одоо зохион байгуулж байгаа. Нэгт нь бид нар мэдээж олон улсын өндөр дээд зэрэглэлийн одоо улсуудад соёл урлагийн арга хэмжээг одоо нүүдэлчин энэ зан заншил, нүүдэлчдийн энэ ахуй амьдралыг одоо хэрхэн байгальтайгаа зохицсон одоо ирсэн энэ зан заншлыг одоо таниулах чиглэлээр одоо соёлын одоо арга хэмжээнүүдэд зохион байгуулсан. Нэгдсэн үндэсний байгууллагын жилийг бэлчээр бол маштын жил болон зарласан. Тиймээс манай улс олон улсын маштын чуулгуудыг зохион байгуулахар болсон байна. Энэ бол Аранга булган суманд бас 8 сарын 13-нд зохион байгуулагдах байгаа. Олон улсын энэ малчтын чуулга уулзалт нь мэдээж нэгдсэн үндэсний байгууллагын энэ зөвлөлтөд тэмцэх COP17 хурлын одоо бас нэгэн том хэсэг нь одоо болж зохион байгуулагдах юм аа. COP17-гийн ногоон бүсд манай иргэд зочлох бүрэн боломжтой. Харин эрэгтэй иргэний үнэлгээ заавал очих шаардлагатай хэллээ. Ногоон бүсэд иргэд зоч төлөөлөлт зориулсан соёл урлагийн арга хэмжээ болохоос гадна аж ахуй нэгжүүд бараа бүтээгдэхүүнээс сурчлаа. COP17-гийн хурал 12 өдрийн турш хүрчлэх бөгөөд дэлгэрэнгүй мэдээллийг хурлын албан ёсны захим хуудасаар олон нийтэд тогтмол хүргэнэ. Хүү хамтлагийн тоглолт Шилийн богд Мотонаадам, нам төрийн удирдагч Жамбын Батмөнхийн мэндэлсний 100 жилийн ойгээд энэ амралтын өдрөө сонирхолтой үзэр үйлчлэгээр дүүрэн байна. Үзэгч таны сонголтод зориулан дэлгэрэнгүй танилцуулъя. Эцсийн уралдах гэдэг бол хааш босоо юм. Өвгдөө зүг хамаарах энэ цаг үед наадс бүхэл газар бүрийг хийж өгсөн.
Энэ зуны турш олонний хөсөн хүлээсэн хүн хамтлагийн тоглолт Төв Цэнгэлдэх хүрээлэнд 8-ны Бям гарагт 19 цагаас болох гэж байна. 5 цагийн турш үргэлжлэх тус тоглолт нь Хүннү рок урсгалыг дэлхийд таниулсан хүн хамтлагийн 10 жилийн ойд зориулсан онцгой тоглолт юм. Мөн энэ оны дэлхийг тойрох аялан тоглолтын албан ёсны эхлэл болно. Түүнчлэн хамтлагийн дараагийн 10 жилийн хөгжлийг тодорхойлох юм. Сайн байцгаана уу, энд Бигжи байна. Тэгэхээр Сүхбаатар аймаг Баруур хотын Цэнгэлдэх хүрээлэнд 8 сарын 8-9-ний өдөр болох Шилийн богд фестивал дээр уулзцгаая. Бүгдээрээ хүрээд ирээрээ хамтдаа саагцгаая. Сүхбаатар аймгийн баруун урд сум рок pop альтернатив урлагийн төлөөлөл төдийгүй манай улсын моточид дрифтчдыг цуглуулад байна. 3 дахь жилдээ болж байгаа Шилийн богд мотонаадамд улсын өнцөг булан бүрээс авто мотоспорт сонирхогчид энд цуглажээ. Наадам мянган мотоциклийн сүрт жагсаалаар эхэлж Mongolian Drift Series-ийн улсын аваргын 3 дахь гараа болон Moto GPG Bike улсын аваргын 3 дахь гараагаар үргэлжилнэ. Түүнчлэн наадмын өдрүүдэд хамтлаг дуучид амьд хөгжмийн тоглолт, хүүхдийн шоу, мюзикл, гэр бүлийн өдөрлөгтэй. (1984-с 1990 онд ардын их хурлын тэргүүлэгчдийн дарга буюу төрийн тэргүүнээр ажиллаж байсан нам төрийн удирдагч нийгмийн нэр зэтгэлтэн Жамбын Батмөнхө агсан 1926 онд Увс аймгийн Хяргас суманд мэндэлжээ. Хяргас сум байгуулагдсны 104 жил, Батмөнхө агсны мэндэлсний 100 жилийн ойг энэ амралтын өдрүүдэд тэмдэглэх гэж байна. Баярын жагсаал, төрийн талбай мандуулах хэслэл, урлагийн тоглолт, үндэсний бүхийн барилдаан, түүх мартахгүй гэрэл зургийн үзэсгэлэн гээд соёл урлаг спортын олон төрлийн үйл ажиллагаа болно. Одоо энэ зуны туршид үргэлжлэн гарч байгаа зарим тоглолтуудын мэдээлэл хүргэе. Үндэсний урлагийн их театрт Land of Sky үндэсний урлагийн цогц тоглолт. Зонжин болдог үндэсний морин хүрээлэнд Чингис хааны эдэр насны нууц түүхийг үндэсний соёл ахуй зан заншилтай холбосон морьт үзүүлбэр бүхий Улаанбаатар цэрэг Монголын үндэсний морин паркийн хамтарсан тоглолт. Төмөр замын чуулгын Ганзан Паласт Цагаан лаваж болгын Nomadic Legend ардын урлаг өв соёлын тоглолт. Монголын хүүхдийн ордноо ардын урлагийн хуур магнаа чуулгын Монголын гайхамшигт урлагийн тоглолт. Плаза Таверт Монгол хуур төвийн гадаад дотоодын жуулчдад зориулсан ардын урлагийн тоглолт тус үргэлжилж байна. Ice Global амралтын өдрүүдэд болох урлаг соёл спортын зарим үйл явдлаас танилцууллаа. Амралтын өдрөө ая тухтай өнгөрүүлээрэй. Хүмүүзэгчтэй та бүхэнд Баасан гарагийн мэдээний хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарал хандуулан хамт байсан баярлалаа. Баяртай.